За сайн байцгаана уу? За энэ удаагийн хичээлээр хэлбэлээ Camtasiaгийн за Annotation, Transitions болон Behaviors гэсэн одоо энэ гурван одоо хэсгийн талаар үзье. За тэгэхээр за энийг хэлбэлээ Annotation гэдэг нь бол одоо энэ дээр ямар нэгэн одоо тэмдэглэгээ тавих гэсэн үг. За тэгэхээр хамгийн түрүүнд за library-гаас хэлбэлээ Camtasia гэдэг. За юуг оруулаад ирье. За нэг library-гаа оруулж ирээд за би нэг бол зөв шууд задлчихъя гэж бодож байна. За ингээд задлж тавилаа. За Camtasia биш. За Google Chrome-ыг оруулаад ирээ. За Google Chrome. За ингээд уртталт нь нэмлээ. За энд нэмэгдсэн байна. За үүнийг ungroup гэдэг ингээд задлцсан. За энэ цувралын 2 дугаар бичлэг. За Google Translate дээр хурдан ажиллах арга гээд ингээд ята. Ийм нэртэй. За энийг контрол дээр нь дарж байгаа энэ сумыг явах нэг зэрэг явна. Контрол байхгүй бол нэгээр ингэж явна. За нэг би жоохон жижигсгээд за ингээд тавьчих. За annotation гэх юм бол за нэгт нь бол одоо энэ ч биш үү ингээд тавлага юу орж ирж bubble speech bubble гэж ярьдаг юм. Яриа ярьж байгаа юм шиг эсвэл ямар нэг зүйлийн талаар тайлбар өгөх зэрэг speech bubble болон одоо speech bubble-ийн төрлийн одоо зүйлс байна. Бүгд одоо ингээд дээр энэ дүрсэн дотроо үсэг бичих боломжтой ийм олон зүйл байна. Би нэгэн сая ингээд all гэдэг дараад ястаа мөн категориор нь одоо ингээд abstract, basic, за bold, за urban гэх мэтчлэнгээр одоо ингээд төрлөөр ингээд харах боломжтой. За дараагийнх нь бол одоо ингээд сумнууд байна. Ингээд бүх төрлийн сумнууд одоо явж байгаа бичлэгэн дээр ямар нэгэн байдлаар энийг анхаараарай, энийг хараарай гэсэн байдлаар одоо сумнууд оруулна гэсэн үг. За тэгээд үүний дараа за дахиад ингээд явах юм бол оруулж болох дүрснүүд байна. За энэ бол одоо бүх дүрсүүд нь харагдчихэв. За үүний дараа болохоор энэ blur and highlight буюу одоо бичлэгээс ямар нэгэн хэсэг нь одоо дөрвөлж харуулах гэж байгаа, бүрсэлгээд уншигдахгүй болох гэж байгаа. Тийм тохиолдолд эндээс бол ингээд аваад тавих боломжтой. За эндээс нэг нь одоо аваад тавиад үзье. Шинэ одоо энэ blur-ыг те яг одоо би өөрийнхөө YouTube-ийн одоо энэ сурталчилгаа хийж байгаа хэсгээ те өөрийнхөө логотой энэ хэсгийг ингээд тавьчих юм бол за энэ одоо шууд 5 секундээр тавигддаг. Duration 5 секунд гэж байгаа. За энэ дээр одоо явах боломжтой гэсэн үг. Одоо хитээс хэдэн секундын за энэ аталт нь ингэж болонд нь ачаад ингээд сум болгож чад гэдэг уртцгаах бас боломжтой юм байна. За тэгэд энэ болохоор spotlight буюу за энэс бусад хэсгийг нь яах юм бэ? Одоо жоохон ингээд юм бүрсгэрдүү харагдуулна. Одоо бас ингээд юу болов те highlight хийгээд одоо бус хэсэг нь одоо гэрэл муутай юм шиг одоо ингэж харагдаж байгаа иймэрхүү байдлаар одоо ингэ юм уу да үзүүлэх боломжтой байна. За дараагийнх нь болохоор юу вэ? Sketch motion гэж байна. За sketch motion буюу одоо энэ дэш нэг юм ингэ таврыг ингэ бөөрн хийж байгаа юм шиг зурж байгаа юм шиг байдлаар харагдана гэсэн. А жишээ нь за Google Chrome номер 2 гэдгээ одоо ингэ яа гэж бодъё л та. Одоо ингэ жоохон шаашаач. Ингээд тавилаа. За энэ бичлэгийг одоо би эхнээс нь тоглох юм бол энийг эхнээс нь ингээд зурж байгаа. За дараагийнх нь болохоор энэ keyboard. За keyboard одоо энэ чиглэл ингээд бичих боломжтой. Ctrl G гэдэг ч юм уу. Энэ чинь шууд ингээд keyboard Shift A гэхэд энэ бол автоматар энэ дээр дараараа тэгээр игээр гэснийг одоо дахиад Shift дагаад авталтан дотор нь ингээд бичиж авах шаардлагагүй. Шууд Ctrl Shift A гэдэг ч юм уу. Ийм байдлаар энийг шууд автоматар таниад явчихна. За тэгээд энд нэг хэдэн юу юм. За clear гэх юм бол гадна хүрээ байхгүй. Зөвхөн outline-тэй гэдэг ингээд юугаа боловсруулах боломжтой. Properties дээр шин чанарыг нь солих боломжтой байх нэ. За энийг устгаад за annotation дээр бол одоо иймэрхүү зүйл байна. За transition дээр болохоор одоо энэ мань бол нэг бичлэгээс нөгөөс бичлэг лөө. За яг энэ юун дээр бол Camtasia дээр бол одоо scene гэж ярьдаг. За нэг орсоо бол скэнээс нөгөө скэн л одоо ороход одоо хэрэг болно гэсэн. За энд бол одоо миний интро хэсэг байгаа. За би үүний арталт за Google Translate-ийн за юуг оруулаа. Camtasia-гийн record оюун чинь нэмчээ. За Google Chrome, Google Translate keyboards за media руу ороод ирсэн. За үүнийг би доошоо тавиад
За нэг дээр за ингээд нийлүүлчлээ. Тэнгүүт одоо энд явж байгаа бичлэг шууд ингээд гинт ингээд орчиж байгаа шиг. За үүний оронд одоо ингээд хэдэн янзаар ингээд сольж болно жишээ нь. За ингээд тавилаа. Тэгвэл одоо энэ жоохон уусгалттай. За ингэж орж байна. Саяны уусгалт бас хэтэрхий богинохон байх юм бол хэдүүлээ энэ дээр нь очиод ингээд бас сунгах боломжтой. За доотлохын бас жоохон сунгаж. За ингээд сунгацлаа гэж бодсон. За тэгвэл одоо ажиглаа. Ингээд айжмаар уусаад дараагийнх нь айжмаар. За сайн байцгаана уу? За энэ бол ажиглаа. Маш удаан байдлаар ингэж явж байна. За үүнээс гадна саяных бол цагаанаар цайрж байгаа бол одоо энэ ч жоохон харалж агаад дараагийнх нь дахиад хар дундаас цайрж байна гэсэн. За энийг тавиад үзэх юм бол за одоо ингээд бөөрийн хийгээр тэгээд маш удаанаар ингэж гарч ирж байгаа. За сайн байцгаана уу? За энэ удаагийн хичээлээр мэдгүй л өөрсдөө бүгдийг ингээд тохируулчих болноо. За дараагийн тав дотор бол одоо энэ behavior гэж байна. За behavior гэдэг нь юу гэхээр одоо нэг үсгэн дээр хэдүүлээ ингээд эффект өгөө тэр үсэг ингээд банк өөрийнх нь одоо ингээд зан ач гэмтэй тэрийг ингээд сольж болно. Жишээ нь энэ дээр drifting гэж тавьчих. Тэнгүүд энэ одоо ингээд гээл хөдлөөл гэж одоо энэ ингээд хөдлөө ингээд дараа нь ингээд за сайн байцгаана уу? Гараад явцдаг. За дахиад за эдгээр transition натур устгах дээр нь дарж аваад ингээд яг delete дээр дараад устгахчих болно. За жишээ нь jump and fall гэдгийг Google extension гээд энэ ч байгаа дээр тавьчихвал тэр jump тэгээд fall өсрээд ингээд доош буугаад ингэж явж байна. Ийм байдлаар бас илүү хөдөлгөөнтэйгээр хийх боломжтой. За тэгтээ энийг би нэг ашигладаггүй яагаад гэх юм бол яг юм гоё юм дээр болохоос одоо хэтэрхий юм богинохон юм дээр бол миний одоо энэ өөрийнх нь байгаа хугацаа 5 секундных хүмүүс баг уншиж чадахгүй дэше доош үсгэн хөдөлсөр хөдөл ингээд явчихдаг болохоор удаан байдаг юм дээр тавьбал илүү зүгээрээ. За юм байна. За ингээд бид энэ удаагийн хичээлээр Annotation, Transitions болон Behavior tab-ын талаар үзлээ. За дараагийн бичлэгээр узтлаа. Түр баяртай. За тэгээд яг нэг зүйлийг бас нэмээд хэлчихэд хэрвээ энэ дээр хэдүүлээ Behavior нэмчээд буцаад устгах хэрэгтэй болох юм бол энэ доор нөгөө энэ суман дээр дараад тэгээд дахиад дээр нь дараагаар ингээд шаарлна. Түүнийхэн дараа delete дээр дарааж устгах шүү. Тэгээд хэрвээ Behavior нэмэл ах юм бол тэр чинь одоо Transition бол ингээд шууд ингээд солигдож исэн. Behavior дээр бол тэр бүгд нь одоо бүгд нийлээд одоо бас тийм замбраагүй юм үүсгэх боломжтой. Жишээ нь одоо энэ дээр би scale-ийг тавьчих. Scale-ийг тавингууд за би юунд тавьсан доотлох дээр тавихаар одоо нэг юм эффекттэй scale-тэй байна те. За түүнийхээ дараа би pulsating гэнэ. За энийг ингээд тавих юм бол энэ ингээд давхарлагдаад явна. Саяны хоёр хүүтэл ингээд зэрэг хийгдэж байна гэсэн. Дахиад би pop up гэж тавьчих юм бол энэ гурвыг одоо анимашн болоод ингээд бүгдийг нь одоо зэрэг одоо хийнэ гэсэн үг. За тийм болохоор олон юм зэрэг тавиад авах юм бол бүр юугүй болох багталтай. Бүр одоо ингээд юу болоод байгааг нь ойлгомжгүй ингээд юм их боломжтой. Бас эсвэл бас нөгөө талаас аюу гоё юм ч гоё харагддаг анимашн хийх боломжтой. За тэгээд ямар ч тач устгахыг хүсэх юм бол саяны сумн дээр дараад delete дээр нь дараа delete дээр нь дараа delete гэдэг ингээд устгах шүү.